үгээ. Тэ бас төрсөн өдөр тохиолдчихлаа. Тэ анхныхаа үгээ хэлж байна. Та бүхэндээ бас амжилт хүсэж сайн сайхны хүсье. Сая автоны гүшүүд хэлээ энэ орнот их хууль хэрэгжих байгаа зөрчдөг талаар. Энийг үл бодит үнэн зүйлээ гэж ингэж бодож байна. Их ус урн засгийн газар дээр өөр дөр нь байдаг. Ерөнхий сайдыг мэдээлэлээр хангадаг. Ийм одоо зүйлүүд байдаг. Жишээ нь одоо үндсэн хууль түүний дагалт хуулиудыг маш ихээр зөрчдөг. Үндсэн хууль нь нотгийн өөр өдрөдх усны дэд байгууллагын иргэдийн төлөөлөгчдийн хорлмоо гэж заасан. Тэгвэл иргэдийн төлөөлөгчдийн хорлын шийдвэргүйгээр нотгийн өөр өдрөдх усны үйл ажиллагаанд шууд засгийн газар оролцдог. Жишээ нь 2016 онд Цугаатар аймгийн иргэдийн хорлыг хорлоогүй байхад засгийн газар энэ Цугаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хорлол засаг даргын тамга алга болсон гэдэг. Нэг цагийн дотор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хорлын тамгыг шинээр хийлгэв. Ингээд төрийн албанд ажиллаж байгаагүй хуульд нийцээгүй шийдвэр гаргаад наадмын өдрөөр очиж хаалгуу дэмжиж орж төрийн дээр мэж. Гэхмэчлэн тэр хүн цаашдаа төсөвгүйгээр 2 жил явж байгаа. Улсын хурлын төсөө баталж чадахгүй бол тардаг үст. Монгол улсын түүхэнд байгаагүй юм готомшигт үйл явдал явагдав. Ерөнхий сайд руу бичигээ олонго засгийн газардаа дарчдаг. Би энтэйгээ хавлддаг. Тэгээд тэр хүн нь дахиад нэр төвшөөд очдог. Үндсэн хуулийн зэцэд хандангуут таны эрх ашиг хөндөгдөөгүй. Тэгээд ард түмний төлөөлөнгөө таны эрх ашиг хөндөгдөөгүй гэсэн юм зүйл үүдэлдэг. Тийм болохоор энэ тал дээр та засгийн газрыг нөлөөлж чадахгүй бол одоо ерөнхий сайд хөрөхгүйгээр энэ асуудлыг шийдэд ингээ хууль зөрчөөд байдаг. Сав ялтаг гишүүний хэлснийг бол үнэн бодтой гэж үзэх. За хоёр дахь зүйл. Би одоо танд онцгой анхааруулж хэлье гэж. Цугаатар аймагт энэ хавар 370 тонн ноолор бэлтгэгдсэн. Дөрвөн аж ахуй нэгж одоо авсан. Дөрвөлөө одоо ямар ч ноос ноолортой холбоо байхгүй. Бохрийн компани, одоо төмөр зардаг компани бүхнөр оцсон. Ингээд одоо мөнгө төгрөгөө үндсэн авахта лоор хийсэн. 5-10% одоо дээр мөнгөнд хийсэн. Одоогийн байдлаар Баян Дэлгэр Мөнхан Эрдэнцагаан онгон суманд Амэр Тэрэгт компани 42 тонн доллар аваад 105-аар авна гэж одоо гэрэлж аваад ард түмний хоороо нэгэн 105-аар гэж гэм чигнгүүтэй 5-10% хоригдл хийл гэж өгөөд одоогийн байдлаар мөнгө аваг. Тэгтэл бол зах зээл дээр 84 мянгаар одоо өгөх гэжсэн долларыг 105-аар авна гэдэг. Ингээ 3 сар хүмүүс яндарлаар тоглоод өр ширэнд оруулчлаа. Энийг одоо өөрийн хугацаанд шилжиж өгөөч гэсэн хоёр дахь хүсэлт байна. За эхнийх нь хуулийн зөрчлийн асуудал байна. За гурав дахь нь бол би одоо танд хичээнгүүлэн гоё. Монголын эдийн засгийг одоо өсгөх гэдэг нь нөөцийн экспортыг нэмэгдүүлэх асуудал, нефт үйлдвэрлэлийн асуудал байх хэвээр. Тийм болохоор сайн шанд бичгдэхөөт сайн шанд баруун урт хөөт бичгдэхийн чиглэлийн төмөр зам баруун урт бичгдэхийн чиглэлийн автомыг барьж Монгол улс далайд шинэ гарц наймаар байна. Энэ тал дээр одоо бодлого яаралтай таны мөрөнд хөтлөлт одоо тэргуун ээлжинд орж ажиллах юм бол Монгол улсын эдийн засгаас одоо аврах гол боломж болох юм аа. Тавтан нүүрсийг зөвхөн одоо гашуун сухатаар биш одоо хоёр дахь гарц бол сайн шанд, гурав дахь нь бол одоо бичгтээр гаргах. За дээр нь одоо бичгтээр гарах гэдэг нь Сухатар аймгийн Сухатар сум Эрдэнцагааны чиглэл одоо нээчгэд байгаа. Хөрн үрсний одоо орд газрууд байна. Энийг одоо хамтдаа гаргаж Монголын эдийн засгийг зузаатах, Сухатар аймгийн эдийн засгийг бас зузаатах хөгжлөлт хамт. За сайхан уриалга хэллээ. Тэгээ бас гişүүд бүгд цугсан байгаа ч бас бүгдээр их асуулт байна. Зөвөөр төрсөөр нь